Хайртай дотны хүмүүстэй эрүүл мэндийг бэлэглэе. Кагоми. Энэ өдрийн мэндийг хүргэе эрхэм үзэгчдээ. Shop Mongolia үзэгч та бүхний эрүүл мэндэд хэрэгтэй нэгэн бүтээгдэхүүнийг танилцуулах гэж байна. Бид өдөр тутамдаа жимс хүнсний ногоо түлхүү хэрэглээд ээж чаддаггүй. Тэгвэл үзэгч та бүхэн тэрхүү жимс хүнсний ногооноос авах ёстой витамин, амин дэмүүдээ бидний танилцуулах гэж байгаа Кагоми шүүснээс авах боломжтой юм байна шүү. Ингээд бүгдээрээ хамтдаа дэлгэрэнгүй мэдээллийг үздэцгээе. Байгаль орчин, нийгэм, хувь хүмүүсийн төлөө сайн сайхны үйлсэд хувь нэмрээ оруулагч Кагоми. 1899 онд Айчи мужийн тариалангийн талбайд Ичитаро Кане өөрийн тарьсан улаан лолын үр нахиалсан байхыг анх харснаар Кагомигийн түүхэн замнал эхэлсэн. Түүний нүүрийн хөдөлмөр бусдын төлөө болоод бусдад талархсан сэтгэл нь өнөөдрийн Кагоми компани амжилтын их суурь болсон бөгөөд Кагоми компани нь Япон хүмүүст өдөр тутмын зөв хооллолтын дадлыг эзэмшүүлэн хоол хүнсэнд хандах шинэлэг хандлагыг нэвтрүүлэхийн төлөө ажилласаар ирлээ. Япон улсын улаан лолын бизнесийн анхдагч байснаар зогсохгүй бусад хүнсний ногоо, жимс жимсний тариалалт, боловсруулалт, үйлдвэрлэл, борлуулалтаараа салбартаа тэргүүлэгч компани болсон юм а. Ээжээ, яагаад энэ жуус бусдаас өөр юм? Энэ бол Кагоми. Кагоми. Кагоми шүүс бол за гадуур худалдаалагдаж байгаа одоо маш олон төрлийн жүүснүүдээс юугаараа илүү онцлог давуу талтай юм бэ гэхээр мэдээж ямар ч ус ороогүй, за тэгээд ямар ч нэгэн нөөцлөгч бодис ороогүй цэвэр 100% органик бүтээгдэхүүн гэдгээрээ бас онцлог давуу талтай учраас үзэгч та бүхний зайлшгүй сонгож хэрэглэх ёстой зүйлсүүдийн нэг бол Кагоми шүүс юм. Кагоми гэж юу вэ? Кагомын цэвэр 100% органик бүтээгдэхүүн бөгөөд ямар нэгэн химийн найрлага, будагч бодис, сахар, өнүүр оруулагч, нөөцлөгч, ус хүртэл ороогүй цэвэр байгалийн гаралтай жимс ногооны холимог шүүс юм. Энэ шүүс нь хүний биед тустай хамгийн сайн хүнс болохоос гадна 30 гаруй нэр төрлийн ногооны шүүс, тус бүрийн шим тэжээл бүгд багтан орсон байгаа. Хүний бие махбодын өдөр тутмын хэрэгцээд амин дэм, эрдэс бодисоор хангахаас гадна зайлшгүй шаардлагатай амин хүчлүүд, ферментүүдээр үйл ажиллагааг дэмжинэ. Зөвхөн шин гүйцэд боловсрсон ногооны шүүсийг ашигладаг тул найрлага орцны дээд зэргийн шим тэжээлт агуулмжтай. Цэвэр байгалийн органик орц найрлагатай тул хүний биед гаж сөрөг нөлөө үзүүлдэггүй. Нэг хайрцаг Кагомид 350 г хүнсний холимгийг шахаж савлсан байдаг учраас таны нэг өдрийн ногооны хэрэгцээг бүрэн хангах болно. Орцондоо улаан лойл, лууван, жижиг байцаа, буржгар байцаа, улаан амтат жинжүү, бууцай, брокколи, навчит байцаа, цагаан га, ягаан байцаа, яншуу, усан крэс, хулуу, аспарагус, хүрэн манжин, сонгон, цагаан лууван, өвсний үндэс, нимбэг гэх мэт 30 гаруй нэр төрлийн хүний биед ашиг тустай амин дэмтэй жимс хүнсний ногоонууд тус бүр багтсан байгаа. Та бүхэн Япон улсад үйлдвэрлэгдсэн Кагоми жимс ногооны холимог шүүсийг өдөр тутмынхаа байнгын хэрэглээ болгосноор өөрийнхөө болон хайртай хүмүүсийнхаа эрүүл мэндэд маш том хувь нэмэр оруулж байгаатай энэ тэнцвүүц юм а. Үзэгч та бүхэнд Shop Mongolia Kagome компанитай хамтран ногоо болон жимсний холимог шүүсний бэлгэний багцыг танилцуулж байна. Хэрвээ та төрсэн ихтер, аль эсвэл жирэмсэн ээж дээр өндөр насан, бага насны хүүхдүүдтэй хүртэл өгөх боломжтой. Shop Mongolia-д санал болгож байгаа бэлгэний багц нь 16 ширхэгтэй 4 төрлийн Kagome шүүсний багц, 24 ширхэгтэй 4 төрлийн Kagome шүүсний багц, 24 ширхэгтэй 4 төрлийн Кагоми шүүсний багц, 18 ширхэгтэй 4 төрлийн Кагоми шүүсний багц, мөн 4 төрлийн Кагоми шүүсний бэлгэний багцнуудаас үзэгч та бүхэн ногоо болон жимсний холимог шүүсний бэлгэний багцыг сонголтоо олгож худалдаж авч хайртай дотны хүмүүстэй эрүүл мэндийг бэлэглээрэй. Ингээд үзэгч та бүхэн хайртай дотныхоо хүмүүстэй, аав ээжтэй, эмээ өвөөдөө юу бэлгэлэхээ мэдэхгүй байгаа бол Shop Mongolia-гийн санал болгож байгаа Kagome шүүсний бэлгийн олон сетүүдээс сонголтоо хийж худалдаа авах боломжтой юм биш үү? Мэдээж худалдаа авахыг хүсэх юм бол Shop Mongolia-гийн утас болох 7020 55 руу залгаж захиалж худалдаа аваарай. Хайртай дотны хүмүүстээ эрүүл мэндийг бэлэглэе. Кагоми.